Байна уу ээж? Өчигдөр төгсөлтийн баяр боллоо. Диплом авчлаа. Өглөө эрт ажилтай байсан болохоор ууж идэлгүй эрт гэртээ ирсэн. Ээжээ, охин нь төгсчлөө. Гэхдээ таны хүснээр улаан дипломтой төгсөж чадаагүйд уучлаарай. Энэ юм бүртгэлд байхгүй хөөрхөн охин ажлын хашаанд яваад байна. За, өдрийн цайнаар юу олж идэх вэ? За, шинээр орсон нэгтэл нөө. Танилцъя. Хамтын ажиллагааны менежер Төгөлдөр. Миний дараа тайлан гялс хаачих уу? Би аавын машинтай явж байна. Замдаа юм идчихэд бүжгийн бэлтгэл рүү хамт явах уу? Юм идэж амжихгүй хаа. Би замаараа гэрээрээ орж хувцас авна. Тийм үү? Тэгвэл бэлтгэл дуусаад хүргэж өгөх үү? Би энэ дууг аль хэсгээс нь эхлэхээ сайн мэдэхгүй байна. Яах вэ? Зүгээрээ би зохион байгуулах комиссийн ахлагчийн хувьд йогийг эхлэх үед чам руу дохио өг гэд үүрэгдчихлээ. Сая тестээр үзлээ. 2 зураас байна. Гаргана үсттэй. Аава, би жирэмсэн болчихжээ. Тийм байх ёсгүй. Танай цогт яасан бэ? Утас нь холбогдохгүй байгаа юм уу? Ууччээ. Өчигдөр намайг гэрэлтэй батлуулж байгаа гэд тэмдэглээд ууцсан байна. Хоёулаа тэр сэсүүгэдийн ахыг гуйга зогсооч. Энэ гоё явах. Харин ингэж ярьж чадах уу? Чадалгүй ядгийн. Иннээс ч гоё ярина штэ. Тийм үү? Нэрээ тайзан дээр хаяа ярьж байвал памперсны мөнгөнд нэмэртэй ч юм уу? Хайртай 3 кг 500 г хөөрхөн хүүтэй боллоо. Хайртай шүү чамдаа. Ингээд аав ээж боллоо. Хүүн хинтээ адилхан байна. Намайг дөөрэж юу? Энэ ямар машин бэ? Энэ бич пүлиш машин, москаш машин. Баяа тата туюта. Монгох чи нөгөө хайрын илэрхийлэл гинэ. Байна уу? Ирж байгаа юм минаар. За анхны тайз ямар вэ? Оо ёстой гоё. Ингэж хүмүүс хүлээж авна гэж ёстой бодсонгүй. Хүмүүс нэр хийтэл тасралтгүй энийгээд л байлаа. Би нь яаж вэ хайртай? Өвдөж гин үү? Маргааш ямар хоол авах вэ? Их хоол авъя. Цадах хоол. Би зүгээрээ харин мартаад юм яриад дуу гаргачих гээд байна. Хайртай охин бол эгшиг шиг гэж нэр өгье. Аав ээжийнхээ амьдралд хөг аялгау болж ирсэн охин гээд. Харин ойрдоо ягаан өнгөнд их дурлаад байгаа. Бас торт кекс хиймээр санагдаал байгаа. Хөөхөн охин байгаа хаа. Хайртай сэрээрээ өвдөлт ойртчлаа. Түргэн дуударай. За цаг хэд болж байна? Өнөөдөр төрчихвөл өвөөгийн төрсөн өдрөөр төрөх нэ. Хайртай эмчийнх нь нэр хэн гэж байна? Миний хайр босоод мэдээд өгөөч. Би пицца оруулах гэсэн. Хайртай би бүхэл бүтэн хүн төрүүлчихэд дөнгөж цээжин дээрээ охиноо хэвтүүлчихсэн байж байна. Эмчийн нэрийг надгүйгээр олж болох уу? Мама, аюу яа. Китэ бачано. Ядгүй ажидгүй. Хайртай анхаа намайг рекламны студ хамт байгуулъя гинэ. Сая гацуурхны зохиол хамт бичсэн боломжийн санагдсан бололтой. Харин банкнаас гарчих уу? Миний хайр өөрийнхөө хүссэн зүйлийг л хийдэ. Яг хүсэж байгаа зүйл чинь мөн л ал. Үзээд ал та. Хаана байгаа чи? Харин уучлаарай. Ууж исэн чинь харин дорнот цэцэрлээ. Юу солиороод байгаа юм бэ? Хинтээ яваа. Өнрөө ариука зулаа хонгороо. Наана үүр дүлдээрээ чи. Йоо, хайрта. Жирэмсэн болчихжээ. Хайртай, ирэх гэж зүтгэсээр байгаад ирж байгаа хүүхд юм байлгүй тий. Бурхны бэлэг хишиг юм шүү. Тэгээ дөрөвдөгтөө ашиг гэд нэр өгч. Хайртай, нааш хараараа нэг селфи хийж. Үхсний чинь селфи. Төгөлдрөө. Төгөлдрөө. Тэгээ нөгөө хуруунд босцсон гэх. Харин voice-ийн тайз байгаа дээр өвөгийн амьдралаа зориулсан циркд спешиал хийчихв. Сайн бэлдээрээ хайрта. Том тайз, том хариуцлага штэ. Монгол улс шинэ коронавирусын халдвар илэрсэн. Тавуулаа гэртээ омбооролдоод сайхан байна тий. Аавка ажилдаа явахгүй бүтэн гэртээ байх чинь жинхэнэ аз жаргал байна да, тийм ээ? Хоолоо идчихэд түшигтэй катан тоглох уу? Түшгэ. Чи бит хоёртой хамт катан тоглох уу? Дормогоо аймагт тусгаарлаад байна. Мөн түүнтэй Йой, цолцгонуудаа санаад байх юм аа. Хурдан л харих юмсан. Гурвыгаа аваад тавуулаа хамтдаа ингээд бодох санах юмгүй тэнэвэл гоё юм байна да. Ажлын эхний өдөр ямар байна? Саарл ордноор сонин сайхан. Тамхины цэгийн хов байна уу? Тамхины цэгийн хов сонсогч завгүй тэр дөрвөлжин байшингаар нааша цаашаа гүйж байна. Гүйлгээ хийдэг банк манай өрөө хоёр хоёр өөр захад. За, дөрвөлээ ээжигээ буулгачаад сургууль цэцэрлэгтээ явъя да. Ээж нь өнөөдөр оройтох байх шүү. Тайлан балансаа гаргахгүй бол хамаг юм давхцаад байна. Амьдралын амжиргааны өртөг дороотлын Хайрта. Их шиг надаас амар асуулт асуулаа. Юу гэж? Ээжээ та ажилдаа илүү хайртай юу? Бид хэдэд илүү хайртай юу гэсэн. Тоглолтууд нь амжилттай юу хайрта? Хоолоо сайн идэж сайн амарч яваарэ. Давгүй хайрт. Өчигдрийн тоглолтод жаахан цөөхөн хүн ирсэн. Өнөөдөр халнаа. Төгөлдрөө наад уухаа жаахан багасгахгүй бол За, ямар харигчин байгаа вэ штэ. ирээд би хаач нүгдүүл ярьшиг шүү. За, өөр юм яриарай. Миний хүүхдүүд аавдаа юу захина гэж байна? Хайртай. Энэ жил хамтдаа 10 жил болжээ. Хормой хийх үү тавлаа. Тэгэл та. Хамгийн хайртай дотны хүмүүстэйгээ дурсамжаар аялсан нэг оройг өнгөрүүлье. 차려주게 뭐. 안 그래 뭐. 그치 그치. 그치 그치. 그치 그치. Энэ өдөр байлгахыг хүссэн ч хамт байх боломжгүй хайртай хүмүүсээ санчлаа. Шарва өвөө, жижиг ах, цэндэ эгч, инхээ эгч, цооно эгч, малгай ах. Зүгээр дээ хайртай. Бид нарыг тэнгэрээс хараад хамтдаа баярлж байгаа байхаа. Шигэ. Муурын цулцгийг юу гэдэг? Муужга. Муужга. Марын цулцгийг. Маажга. Тэгвэл байлжмрын цулцгийг байлгаа гэдэг.